Өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр ажилсаг Улаанбаатар болон гар өргөслөн та бүхэнд хүрэхэд бэлэн басан байна. Бид бүхэн өнөөдөр та бүхэндээ за 5 толгой төршийн энэ жилийн нөөц ямар байгаа талаар мэдээлэл хүргэхээр 5 толгой төрш компани борлуулалтын эхлэлцээ дараа миниатаа ярилцгаад бэлэн басан байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Тэгэхээр энэ жилийн нөөц бүрдүүлэлт ямар байгаа талаар яриа эхлэе. За, 5 толгой төрш компани бол Монгол Улсын засгийн газрын 62 дугаар тогтоолыг хэрэгжүүлж нийслэлийн гэр хорооллын айл өрх албан байгууллагуудын өмнө маш том одоо хариуцлага хүлээж ажилладаг. Бид жил болгон одоо нийслэлийнхаа 210 мянган гэр хорооллын айл өрхийг дулаахан үйлчлүүлэхийн сацуу нийслэлийнхаа агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр болвол одоо бүх үйл ажиллагаа явуулж байна. За, энэ жилийн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг бол бид хангаж ажилласан. За, бид 60 гаруй мянган тонн төлшийг болвол нөөцлж, за энэ нөөцийг болвол одоо нэг шаардлагатай тохиолдолд бол гаргахаар ингэж төлөвлөж ажиллаж байна. Тэгэхээр энэ жилийн хувьд бас бид бүхэн хөл хорой маань шат дараалтаар тавигдж байгаа. Тэгэхээр нийт иргэд маань гэсэн ажилтаа явж байгаа. Цагийн хувьд нь өөрчлөгдөж байгаа учраас 5 толгой төршийн одоо түүш хэрэглээ маань бас багасж байгаа лоо гэж бодож байна. Тэгэхээр энэ жилийг өмнөх онтой харьцуулахад хэрэглээ маань ямархуу байгаа вэ? За, энэ жил бол бид одоо засгийн газрын тогтоол бол гэр хорооллын айл өрхүүдийн одоо амжиргааг ковидын нөхцөл байдлын үед дэмжих зорилгоор бол одоо түвшний үнийг бол 50% хямдруулсан байгаа. За, энэ хямдрал бол одоо ирэх жилийн 4 сарын 1 хүртэл үргэлжилнэ. За, үүнтэй холбоотойгоор бол одоо эрэлт бол өндөр байна. За, өнгөрсөн жилийн одоо муу үед бол одоо хямдрал бол эхлэх байсан. За, өнгөрсөн жил бол 12 сарын 3-наас эхэлсэн. Тэгсэн хэдий ч өнөөдөр одоо өнгөрсөн жилийн муу үеиг бодвол борлуулалт бол 50% өссөн байна. За, энэ юутай холбоотой гэхээр мэдээж яриг бол түвшний хямдралтай холбоотой байгаа. За, бидний хувьд бол энэ жил баруун бүсийн одоо 4 цехийн 12 шугам ажиллаж байна. За, зүүн бүсийн 5 цех гэх нийт 17 одоо шугам ажиллаж байгаамаа. За, энэ жил бол бид бэлтгэл ажлыг бол одоо хэдийгээр нөхцөл байдал хүнд хил одоо хаагдсан энэ нөхцөл байдал байгаа ч өөрснийхөө боломжинд одоо тулгуурлаж Монгол инженеруудын одоо амжилттай тий ажиллагаагаар бол үйлдвэрүүд маань бол одоо өвлийн бэлтгэлийг бол бүрэн хангасан байдлаар бэлэн байна. Тэгэхээр та түрүүн бас цехүүдийнхэн тоог дурдчих юм. Тэгэхээр хүмүүс бас үн бас хямдарсантай холбоотойгоор ихээр авч хадгалах тохиолдлууд нь цөөнгөө гарч байгаа л да. Тэгэхээр эдгээр яг энэ үед бас бид бүхний хэрэгцээ хангамж нөөц юу нэг хэр байгаа вэ? Энэ юу нь бол хэр оновчтой үйлдэлүүд байгаа вэ? Иргэдийн зүгээс ч гэсэн бас ер нь бол нөөцлөг хандлага маш их байгаа даа л да. За, манай үйлдвэрүүд бол бэлэн байна. Үйлдвэрийн яг эд ачааллын үед бол одоо үйлдвэрүүд маань бүрэн хүчин чадлаар ажиллаж одоо энэ эрэлт хэрэгцээг бол бүрэн хангаж ажиллана. За, дээрэс нь бол одоо үйлдвэртэй холбоотой ямар нэгэн цахилгааны саатал үүсэх гэх мэтлэн ийм одоо үйлдвэрлэл одоо эрэлт хэрэгцээг хангаж дийлэхгүй ч юм уу. Тиймэрхүү тохиолдолд бол энэ аюулгүй нөөцөөс бол гаргадаг байгаа. Гэхдээ энэ бид нар бол үйлдвэр маань бүрэн одоо ажиллаад эхлэхэд бол нийслэлийнхаа хэрэгцээг бол бүрэн хангаж ингэж ажиллаж чадна гэж одоо тооцоолж ажиллаж байна. Тэгэхээр борлуулалтын хувьд энэ жилийн хувьд бас ямар байгаа? Нийт хичнээн цэгүүдээр, хичнээн дүүрэг хороод дээр бас борлуулалт маань хийгдэж явж байгаа вэ? За, нийслэлийн агаарын чанарыг сайжруулах бүсэд бол нийслэлийн төвийн 6 дүүрэг ордог. За, энэ төвийн 6 дүүрэгт бол 200 гаруй мянган айл өрх одоо амьдарч байна. За, дээрэс нь жил болгон одоо шилжилт хөдөлгөөн бас нийлээ хийгддэг. За, өвөл төхөд ирэхээр бол одоо гэр хорооллын шилжилт хөдөлгөөн бол нэмэгдэж одоо яндан цуухны галхаа бол илүү жил болгон нэг 10 орчим хугаар нэмэгдэж байгаа. За, энэ жил бид 600 борлуулалтын цэгийг бол ажилуулахаар төлөвлөсөн. Одоогоор бол бүх 600 цэгээ бол байгуулад ажиллаж байна. За, хэрэглэгчд бол бид давхар бас нэг зүйлийг бол маш сайн захиж ажилладаг байгаа. За, энэ юу вэ гэхээр одоо угарын хий мэдрэгчээ байнга ажилуулж. За, угарын хий мэдрэгч ажилласнаар бол тухайн айлын одоо угаартах эрсдлийг бол бууруулдаг. За, дээрэс нь одоо яндан цуухныхаа битүүмжийг шалгах. За, сойлто хаахгүй байх галгааны үед. За, дулаан алдагдлаа багасгах. Гэх мэтлээ энэ зүйлүүд бол тухайн айлыг бол баг түвшээр одоо дулаахан өвлжүүлэх юм чухал байдаг. Дээрэс нь бас аюулгүй одоо галгаагаа ихт нь бол чухал ач холбогдолтой байд юм аа. Тэгэхээр ер нь яг 5 толгой төршийг хэрэглэх анх бас 5 толгой төрш гарах болсон учралханыг хоёлаа иргэд нэг дуртал тийм ээ.
Ер нь яг анх яагаад бид бүхэн дотооддоо энэ хөө төршийг үйлдвэрлэх болсон бэ? За энэ та бүхэн бүгд мэдж байгаа нийслэлийн агаарын бохирдлын түвшин болвол маш өндөр тийм ээ. Гамшигын хэмжээнд байсан. За ингээд саяхан гэхэд л одоо бид урдах машиныхаа одоо машин хардгуул явьжлаа. Тэгээд 18 онд бол 62 дугаар тогтоол засгийн газраас бол батлагдж. Одоо 19 оны 5 сар 15-наас бол нийслэл Улаанбаатар хотод бол түүхийн нүрсийг бол хорьсон байгаа. За үүнтэй холбоотой бол 5 дугаар түүш компани байгуулж одоо өмнө говоос одоо сайн чанарын одоо нүрсийг 5 дугаар урхаагаас Улаанбаатарт авчирч ингэж шахмал түүшийг бол үйлдвэрлэх энэ ажил маань бол эхэлсэн. За манай 5 дугаар түүш нүрс бол өөрө илчлэг өндөр дулаахан за угаар одоо утаа баг гарддаг гэдгээрээ онцлог ийм нүрс юм аа. Тэгэхээр иргэдийн зөвхөс бас санал гомдол за мөн хэрхэн яаж хэрэглэх анх удаа айл өрх болж байгаа за гэр хорооллт амьдрал яг хүү 5 7 төвшийг хэрэглэх болж байгаа айл өрхөдөө зориулаад санал зөвлөмжийг ямар утсаар холбогдож авах вэ? За энэ утас нь бас хичнээн ажлын цагаар ажиллаж байгаа за 24 цагийн турш нийлдэтэй байгаа юу? За манай хэрэглэгчд үйлчлэх утас байгаа 7194 тэгтэг. За энэ утсаар бол одоо борлуулалттай холбоотой болон одоо бусад мэдээллийг бол хамтлага төлөш компани сайжруулсан шахмал төлөш толботой мэдээлэл явах боломжтой. За бид одоо аль өрх болгоныг бол картаар бол хангаж тухайн карт нь бол одоо нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд аль ч борлуулалтын цэгээс бол одоо шахмал төлшийг бол авах болцоотой юм картыг бол олгож байгаа. За энэ карттай холбоотой мөн утсыг мэдээллийг бол 7194 тэгтэг гэсэн утсаар лавлаж авч болно. Тэгэхээр энэ яг картны асуудал дээр за картгүй айл өрөх нүрс авах худалдаа авах боломжтой юу? Зайлсхийн карттай айл өрөхөд л нүрсийг олгоод байна уу? Мөн карттай байснаар худалдаа авахч нэг удаадаа хідэн одоо тийм ээ хэрэглэх төршийг авах боломжтой байна. За энэ тийм энэ карт бол ер нь бол зорилго нь бол нийслэлд одоо энэ сайжруулсан шахмал төлшийг бол хэрэглэх нийслэлээс гарахгүй байх. Ийм зорилгоор бол энэ картыг бол гаргасан. За нийслэлийн гэр хороолт амьдарч байгаа айл өрхүүд маань бол 7 хоног 6 шуудаа төлшийг бол тухайн картаар бол ах болцоотой байгаа. Тэр магадгүй одоо үүнээс илүүг авья гэвэл юу нэх боломжтой вэ? За эсвэл зөвхөн яг энэ заагдсан тоо хэмжээгээр авах уу? За одоогор бол зөвхөн заагдсан тоо хэмжээгээр авч байгаа. Тэгэхээр бид бүхэн яг энэ жил за өмнө жилтэй ингээд харьцуулахад аль саруудад илүү их худалдан авалт маань илүү байгаад байгаа яг юу сэглэх үеэр илүү байгаад байна уу? Зайлсвал яг 10-аас 12 сарын хугацаанд илүү их худалдан авалттай байгаад байна уу? За төвшний мэдээж яриг бол хэрэглээ бол өвлийн одоо 12 сар 1 сард бол өндөр байдаг. За энэ мэдээж цаг агаарын хөтрэлтэй холбоотой галгаа бол нэмэгддэг байгаа. Тэгэхээр эцсийн хоёлоо үзэгтэй зориуллаад ер нь яг бид бүхэн энэ өвлийн улиралд галгаа төл шишээ бас хэрхэн яар зохицуулж зөв хэрэглэх вэ? Ер нь санал зөвлөмжийг иргэдтэй өрөөлвөл. За одоо ах шахмал түшийг бол хэрглэж байсныг бодвол бол тодорхой хугацаа 2-3 жил өнгөрсөн болохоор айлууд маань бол хэрглээд сурсан байгаа. За хамгийн гол нь бол одоо угаар мэдрэгчээ салахгүй ажиллах. За зайг нь бол байнга солих. Гол нь гэр бүлийнхаа гишүүдийг эрсдэлд оруулахгүй байх хамгийн чухал байгаа. Бид аль болох энэ угаарт эрслийг бол тэг огт байхгүй хэмжээнд л хүрэх нь бол бидний зорилго байгаа. За шахмал түшийг бол анх хэрглэж байгаа хүмүүс бол мэдээж хэрэг их хэмжээгээр бол галгаа хийж болохгүй. За ингээд зөв галгаатай холбоотой асуултыг бол 7194 тэгтэг утсаар лавлаж дэлгэнгийн мэдээлэл явах болцоотой байгаа. Өдөртөө бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл өргсөн танд маш их баярлалаа. Цаашдын ажилд өндөр өндөр амжилт хүсэж байна. Үзэгчтэй өргөжлөлн та бүхэндээ за 5 7 төршийн үнийн талаарх мэдээллийг яг одоо хүргье. За Эрдэнэс 5 7 компанид сайжруулсан шахмал түлшний 5 7 түлш компани 51% хувьцаа шилжсэнтэй засгийн газрын тогтоолоор шилжсэнтэй холбоотойгоор иргэдийн дунд сайжруулсан шахмал түлшний үнэ өснө гэсэн мэдээлэл цуут гарсан байгаа. Үүнтэйгээ холбоотойгоор манай хэрэглэгчид нөөцлөх илүү их худалдаж авахыг оролдох гэсэн хандлагууд ажиглагдаж байна. Тэгэхээр манай компани зүгээс болоод Эрдэнэс 5 7 компани зүгээс бол ямар нэгэн үн өсөхгүй гэдгийг 4 сарын 2022 оны 4 сарын 1 хүртэл ямар нэгэн үн өсөхгүй гэдгийг бас албан ёсоор мэдтгэх зүг бах. А учир нь юу вэ гэвэл
засгийн газрын тогтоолтой ковидын нөхцөл байдлын улмаас 4 сарын 1-ний хүртэл манай төлшний үнийг өсгөхгүйгээр энэ хэмжээнд нь одоогийн хямдар 50% хямдралтай үнээр зах зээл дээр нийлүүлэх шийдвэртэй байгаа. Иймд манай хэрэглэгч нар өөрийнхөө зөв зөвхөстэй хэрэглээ тааруулж төсөө худалдан авч хэрэглээрэй гэж зөвлөх байна. Ажилтг Улаанбаатар болон Дамдтаас үзвэрч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээ өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.